Ерөөсөө ийм үнэн юм гэж байхад болчих. Бүх тавилттай хүний өөдөөс хараад зүгээр асуултанд хариулж чадахаа больчихсон байна Монголын төр. Тэ, бүх юмыг ингээд заавал нэг тавилттай, заавал нэг найруулгатай, заавал нэг ийм төлбөртэй байж ич тэр асуудал шийдэгддэг болсон байна. Тэгээд өнөөдрийн тэр тайлбар бол үнэхээр огиот сөрөглөө. Тэр аймар утгагүй санагдлаа надад яг үнэнийг хэлэхэд. Тийм тайлбар гэж юу байсан бэ тийм үстэй? Тэгээд тийм ч учраас өнөөдөр ийм олон хүмүүс ирсэн байх аа гэж бодож байна. Яг үнэнийг хэлэхэд биш үү те, өнөөдрийн тайлбар гал унтраах биш, эсрэгээрээ гал дээр тос нэмсэн үзэгдэл боллоо шүү. Үнэн. Энэ бас тэр хүмүүс нь бодох байлгүй дээ те. Хүний өөдөөс хараад эгцэлж харж байгаад үнэн мөнөө ярьчихдаг болоо. А ингэж ярьж чадахгүй байна гэдэг чинь өөрөө цаанаа юу хэлээд байгаа юм бэ гэхээр та дарангуулагч болоод байна гэсэн үг шүү. Тэгээд дарангууллын эсрэг бүгд хамтдаа тэмцэцгээе манайхаан, баярлалаа. Freedom forever! Огцох амархан. 2 3 1. Огцох амархан. Огцох амархан. Огцох амархан..